Сайн байцгаана уу? Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Бид өнөөдөр Монгол контент компаниас эрхлэн гаргадаг Mamu брэнд болон Ногуун комик багцын сар шинийн баярт зориулсан хямдралтай багцыг танилцуулах гэж байна. Монгол агуулга өв уламжлалыг хүүхэд багачуудад багаас нь таниулах зорилготой Mamu болон Ногуун комик багцын цувралууд сар шинийн баярт зориулсан 50% хямдралтай үнээр Мишель Экспо болон Соёлч төв дээр зохиогдож буй цагаан сарын үзэсгэлэн худалдаа мөн онлайнаар APM цэг mn болон M-Market цэг mn-ээр худалдаалагдаж байна. Хүүхдийн бүтээлч сэтгэхүйг хөгжүүлж танин мэдэх хүслийг нь төрүүлэх зорилготой Mamu брендийн багцыг танилцуулъя. Энэхүү багц нь бүтээлч ном 1 2 3, наадаг ном, мөн хөлөг тоглоом зэрэг багцуудаас бүрдэнэ. Эдгээр бүтээгдэхүүнүүд нийлсэн багцууд нь 9900-аас 14,900 төгрөгийн хооронд худалдаалагдаж байгаа. Байгаль орчноо хайрлан хамгаалж эх дэлхийгээ энэрэн тэтгэхийн ач холбогдлыг хүүхэд багачуудад ойлгуулах зорилготой ногоон комикийн цувралаа танилцуулъя. Зөвхөн сар шинийн баярт зориулан гаргасан ногоон багцын хувьд ногоон комик багцын 1-ээс 11-р дугаарын хүссэн дугаар мөн хөлөг тоглоом зэргээс бүрдэж байна. Ногоон комикийн 1-ээс 11-р цувралын бүх дугаар 50% хямдарч та 35 000 төгрөгөөр худалдаж авах боломжтой. Энэ худалдан авалтаас та 29 900 төгрөг хэмнэнэ. Та бүхэнд Mamu брэнд болон ногоон комикийн сар шинийн баярт зориулан гаргасан багцуудыг танилцууллаа. Энэхүү хямдралтай багцууд сар шинийн баярт зориулан гарсан тул та яараарай. Сар шинэдээ сайхан баярлаарай.